Яагаад тэгэхээр зэрэг өнөөдөр коронавирусын хор уршиг тархалт одоо багасаагүй байна. Бүрэн зогсчихоогүй байна. Тийм учраас үүний эсрэг ковидын эсрэг одоо хуулаа зогсооно гэж байхгүй байх уу? Цааш нь одоо хамт сунгаад 6 сараар сунгаа явах нь зүйтэй. Төсвийн асуудал дээр бол ялангуяа одоо орон нутгад ажиллаж байхад бас хүндрэл амьдрал дээр бас гардаг аа. Энэ хуулийн сонгох хүрээнд бол төсвийн одоо орлого зарлагын дүнгийн өөрчлөлгүйгээр дотор нь одоо зардал хооронд шилжүүлэх тухайл асуудал, зохицуулт хийх тухай асуудал орсон гэж би ойлгож байгаа. Тийм учраас үндсэн хууль зөрчөөд байх юм байхгүй байх гэж бодож байгаа. Яг ажил хийгээ явуучаад зарим төрлийн зардал хэмнэгдээд үлддэг. Зарим төрлийн зардал нь одоо төрүүлээ дуусчихдаг. Тухайн нөхцөл байдал, вирусын тархалт, хариу арга хэмжээнээс шалтгаалаад энэ тусгай хэрэгсэл, оншлуур, хамгаалах хэрэгслэд зарцуулах одоо хөрөнгө нь төрүүлээ дуусчихдаг. За төрийн албан хаагчд одоо энэ вирусын эсрэг одоо ажиллаа явуулах, наад зах нь одоо постонд гарахад одоо албан хаагчд илүү цаг, томилолт, цалин гээд одоо олон асуудлууд, хоол хүнсний асуудлууд гээд хөрөнгө мөнгө дуусдаг асуудал байдаг. Хил бомбтой асуудал өнөөдөр цэгцэндээ орчоогүй байна, хэвээрээ байна, бас төвөгтэй байна. Хил бомбон дээр бид ариутгал, халдваргүйжүүлэлт гээд одоо олон ажлуудыг одоо бид экспортоо нэмэгдүүлэхийн тулд хийх шаардлагатай болдог. Тэр болгон төсөв хөрөнгө шаардлагатай болдог. Нөгөө талдаа зарим төрлийн одоо төсөв тухайлах юм бол одоо энэ зарим нэг зүйлийг худалдан авах эд тогшил, за гадаад томилолт хэмнэгддэг. Мөн одоо сургалт, семинар, уралдаан тэмцээ, хурал семинар, зөвлөгөөний одоо зардлууд их мэтлэн одоо зарим зардлууд хэмнэгддэг. Тэгэхээр төсвийн ерөнхийлөгч, ерөнхийлөн захирагч маань төсвөө хооронд нь одоо гүйлгэж дутуу зүйлдээ хэмж байгаа хөрөнгөөсөө зарцуулах одоо заашгүй шаардлага бий болт юм аа. Тэхийн тулд одоо цаг алдалгүй арга хэмжээ авахын тулд бол бас энэ одоо хуулийг сунгаад ийм боломжийн төсвийн ерөнхийлөгч, ерөнхийлөн захирагч нарт нь олгоод ингээ явах нь зүйтэй. Харин одоо энэ сангийн яам хүсэлтүүдийг нь хүлээж аваа төрийн сангийн газраас одоо яг тэр одоо коронавирусын эсрэг үйл ажиллагаа зарцуулахад нь одоо хөрөнгөний хянаж зөвшөөрөл эрхийн нээж өгдөг байдлаар явах нь зүйтэй. За тэгээд сунгахад бас анхаарч цаашдаа сунгаад ажиллахад анхаарах асуудлууд байгаа. Тухайлах юм бол энэ төсвийн сахилгаат энэ одоо хандив зээл тусламжийн одоо зарцуулалт, тайлан, за мөн одоо зарим хүмүүстээр одоо энэ худалдаа авалттай холбоотой асуудлууд дээр бас хянах шалгах тодорхой улсууд шаардлагатай бол арга хэмжээ хариуцлага тооцох. За мөн одоо хүний эрхийн асуудлууд тэр зөрчигдж байгаа дээр бас анхаарах. Гэх мэтлэн мөн шаардлага хангахгүй илт одоо төрийн албаны шаардлага хангаагүй хүмүүсийг төрийн албанд томилох. Гэх мэтлэн энэ зүйлүүд дээр анхаарат өмнө гарсан одоо алдаануудаа засаад залруулаад ингээд цааш нь сунгаа явахад бол хашиглах зүйл байхгүй гэж одоо энэ хуулийг сунгахыг бол дэмжиж үгэлж байна аа.